За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр зургийн зураг босруулах технологи сэдвийн хүрээнд зургийн давхрах гэж юу вэ? Хичээлийг үзэл судалнаа. За шинэ хичээлээ үзэхин өмнө бүгдээрээ өмнөх үзсэн хичээлээ нэг дүгнэн ярилцгаая. За бид нэр хөвлөх командыг болов хөвлөхтэй хэрхэн давхаргаа яадаг талаар үзэл судалсан. Түгэл баримт бичиг боловсруулах технологи хичээлээрээ бүгдээрээ хийсэн зүйлүүдээ хийж чадсан эсхийг нэг шалгаж үзцгээе. За бичвэр мэдээллийг боловсруулах програм ашиглан гарын үндсэн байрлалаар бичиж чадсан эсэх. За би чадсан байх гэж багш наад итгэж байна. За хусаа харьлын сэдвийн агуулгатай зурга интернетээс гар утаснаасаа тэгээ сканераар өөр их усүр дайрч юм уу оруулж ирч чадсан эсэх. За энэ дээр бол бас багш нь чадсан байхаа гэж итгэж байна. За баримтын тоо мэдээллийг ойлгомжтой болгохын тулд тооцоол бүхий хүснэгт үүсгэж оруулж чадсан байхаа. За хүснэгт нь гэр бүлийн усны хэрэглээгээ судалж цуглуулсан үнэн бодит тоо баримтаа оруулж чадсан байхаа. За усаа хэмнэлэг хэсгээд өгнөж бичсэн байх гэж найдаж байна. За хүснэгтээ хэлбэр загварт оруулж чадсан байхаа. За ингээд хамгийн сүүлд нь гуудсныхаа тохиргоог хийж дууссан байгаа. За ингээд шинэ хичээлдээ орцгоё. За зургийн програм PaintNet-ийн ажлын хуудас, зургийн химжээ болон давхарх зэрэг нийтлэг командыг ашиглан сонгосон сэдвээр зураг зохиомжлон боловсруулах суралцгын зорилтынхаа хүрээнд энэ хүү хичээлийг үзэж судлано. За хүүхдүүдээ та нар зураг бол зурах боловсруулах ямар програмуудыг мэддэг вэ? Бүгдээрээ зураг боловсруулах програмыг үзэж судалсан бол санаж байна уу? За энийг хардаа. Энэ юуны зураг уу? Энэ бол Paint програм. За тэгвэл 7 дугаар ангидаа бид нар PaintNet програмыг үзэж судлах нэ. За тэгвэл бүгдээрээ Paint програмынхаа үндсэн харагддаг хэсгийг нэг эргэн санацгаая. За тэгвэл хэрэгслүүд маань байна. За colors буюу будгууд маань байна. За тэгвэл PaintNet-тэйгээ харьцуулж нэг харъя. За тэгвэл PaintNet дээр ямар хэрэгслүүд нэмэгдсэн байна? Өшөө мэдхгүй ямар ямар командууд нэмэгдсэн байна? Хараараа хүмүүдээ. За тэгвэл зөөвөрлөх боломжтой мөвцвэт тийм байна. За тэгээд хамгийн гол нь энэ улаанаар дөрвөлжингөр тодруулсан хэсгийг хараараа хүмүүдээ. Энд дэр layers гэдэг үг байгаа. За энэ зүйлийн тухай өнөөдөр үзэж судлах нэ. За тэгвэл PaintNet гэдэг програм маань өөрөө зургийг төрөл бүрээр засварлах, өөрчлөх, зурх боломжтой програм юм аа. Энэхүү програмыг судалснаар цаашид бидний хамгийн их дуртай байдаг Photoshop программыг ашиглаж сурахад илүү хялбар дөхөн болно. За зураг засварлах ийм хялбар технологи байдсан байна. За бүгдээрээ шинэ судалж буй PaintNet программа хэрхэн интернетээс татан авч ашиглах дарааллаа харцгаая. За бүгдээрээ ямар сайтаас хүүхдүүдээ? За хараарай. www.jetpaint.net гэсэн сайт руу ороод бүгдээрээ програмаа татаж авнаа. За бүгдээрээ бичлэгэнд анхаарлаа хандуулно. За бүгдээрээ Google Chrome-аныгээд За Google програманыгээд за бүгдээр юу гэж чичгүүлээ? Jet Paint.net гэж бичих. За ингээд PaintNet-ээ дарлаа. PaintNet 4.2 гэсэн программыг сонгож татаж авна. За .pon За PaintNet 4.2.8 гэсэн энэ хуулбарыг бүгдээрээ авч ашигланаа. За ингээд татагдчих байна. За downloads руугаа ороод бүгдээрээ татсан програм дээрээ дарыг. За ингээд програм маань суугдчих байна. За ингээд хүүхэд бүр компьютера бэлтгэсэн байгаа гэдэгт багш найдаж байна. Бүгдээрээ зураг басруулж сурцгаанаа.
За ингээд програм маань суу татж аваад за ингээд I agree next гэдэг ингээд. За дахин нэг За уншиж байна. Програм маань уншиж байна. За тэгээ интернетийнхаа хурдаас шалтгаалаад програм маань суугаад хурд хугацаа нь бол янз бүр байж болно. Энэ дээр бол айх зүйл байхгүй. Бүтээрээ тайван хүлээцтэй байж чадвал програмаа суулгаж амжилттай суулгаж чаднаа хүмүүстээ. За ингээд програмаа суугдсан бол өөрөө шууд нэгдэн. За ингээд хараараа хүмүүстээ програмаа. Paint.net програмын tools зэсийг хараарай. За бидний ашиглагдах tools-үүдийн харагдаж байна. За rectangle select, за move selected pixels, за lasso select, за move selection, ellipse, zoom, magic wand, pen, paint, pocket, gradient. За бид нар gradient-ийг маш их ашиглах учраас бүгдээ gradient-ийг сайн хараарай. За тэгээд paint brush За eraser буюу нөө балуура маш их ашиглана хүмүүстээс хараарай. За энэ дээр бас бид нар text-ийг ашиглах учраас text-ийг сайн хараарай. За тэгээ line, curve, shapes-ийг бас нэлээд их ашиглах учраас бүгдээрээ сайн харж аваарай. За ингээд Paint.net програмаа нээсэн бол бид нар PDN гэсэн юм өргөтгөлтөө байдаг. PDN гэсэн юм өргөтгөлтөө файл дээр ажиллаж сурах гэж байна. За тэгвэл эхлээд бид нар үндсэн дэвсгэр давхар дээрээ болохоор хүүхдийн зургийг оруулж ирлээ. Энэ маань бол 1-р давхар болно. За тэгвэл хүүхдүүд дээр маск зүүлээ хүүхдүүд ээ. Тэгвэл энэ бол 2-р давхар үүссэн байна. За ингээд амны хаалтаа тогтмол зөөж хөвшөөрэй гэдэг ийм зургийг бүгдээрээ үүсгэж чадсан байна. За ингээд зураг болсон үед бол JPG гэсэн ийм өргөтгөлтэй болдго юм байна. За ингээд бүгдээрээ давхаргынхаа талаар шин ойлголтоо тэмдэгтээ бичиж авъя. За тэмдэгтээ бэлдсэн байх гэж багш найдаж байна. Тэмдэгт дээрээ багшаагаа дагаад бичээрэй. Давхраг буюу layer. Layer гэдгийг ингэж бичнэ. За зургийн давхраг гэдэг нь хэд хэдэн зургтай зэрэг ажиллаж болох зургуудын дарааллыг хэлнэ. Үүнд зураг байж болно, текст, хаосон давхраг орж ирнэ. За ингээд олон зүйлийг дээр дээрээс нь давхарлахад үүссэн хууцыг давхраг гэдэг юм байна. Тиймээс бид зургийн програмтай ажиллахдаа түүний үндсэн ойлголтыг нэг болох давхаргын тухай үзэл судлах болно. За ингээд бүгдээрээ PDN, JPG гэсэн өргөтгөлийг мэддэг болсон байгаа. За ингээд бүгдээрээ давхар дадлага ажиллагаа эхлэх юм нь энэ шинэ хууцыг нээдэг байгаа. Энийг сайн анхааралтай хараарай хүүхдүүдээ. Энэ дээр бол файл зисний new дээр дарах юм бол шинэ хуудасных цонх буюу new цонх маа нэгдэж байгаа. За new цонхны за өндөр уртыг хэмжээг нь өгдөг хэсэг харагдаж байна. За ингээд resolution буюу нэгтршил харагдаж байна. За ингээд хэмжээгээ өгсөн бол окей төвчийг дарснаар бидний шинэ ажлын хуудас маань нэгддэгэ. За тэгвэл дараагийн дадлага ажлыг харцгаая. За бид нэр эрүүл мэндийн яамнаас өгж байгаа зөвлөгөө буюу коронавирус COVID-19 салбараас сэргийлэх гэсэн энэ урандор бүгдээрээ за ханаач найдалгал юу болдог вүлээ хүмүүстээ ханаач найдалгаж байгаа хүнээс хол байх ёстой бас маска зүүх ёстой гэсэн ийм урайг бүгдээрээ дараах дадлага ажлаараа хэрэгжүүлцгээе. За ингээд бичлэгт анхаарал хандуулно. За ингээд дахиад нийлээ. Шинэ хуудас нийлээ 800 500-аар тохиргоё. 800 500-аар тохиргоогоо хий. За окей төвшийг дарлаа. За ингээд бидний ажлын хуудас маань үндсэн бэкграунд маань үүслээ. Үндсэн бэкграунд маань энд харагдаж байна. За томруулж харъя. За тэгээд 1-р layer-ийг үүсгэлээ. За layer-д ямар нэр хүүхдээ? За хүүхэд байна тий. За хүүхдийнхаа нэрийг өглөө. За дараагийн layer юу байх вэ? Юу байх вэ? Түрүүнийхээ зургнаас бүгдээр амны хаалтаас хэрэгтэй. Окей, төвчийг дарлаа.
За мэдээж коронавирусээ бас бүгдээрээ мартаж болохгүй. Түүнчлээс коронавирус гэсэн лэрийг үсгэлээ. Окей, төвчлэгийг дарлаа. За дараагийн лэрийг хараарай. За тэгэхээр ханиаж байгаа хүн багс байх ёстой тий. За ханиадтай хүн гээд багш лэр нэрлэлчий. За ингээ ихнээс нь бүгдээрээ яг нь лэр дээрээ хүүхэд гэсэн зургийг оруулж ирнэ. Файлцны open командаар хүүхдийнхээ зургийг оруулж ирнэ. За image 3 хүүхдийн зураг байна. За үнийг оруулж ирлээ. Оруулж ирээд за хүүхдээ сонгоё. За ингээд rectangle буюу сонгох хэрэгслийг авлаа. За ингээд copy хийлээ. Copy dot хаана очих хүлээ? Үндсэн дэвсгэр дээр авчирна тий. Хүүхэд гэдэг лэрээ идэвхжүүлж агаад тэгээд past. За ингээд гут зөөгдөж орж ирж байна. За дараа нь мэдээж ямар хүүхэд хэрэгтэй байлаа? Ханиаж байгаа хүүхэд юм уу? Эсвэл хүн байж болно тий. Ханиаж байгаа хүүхдийг бас бүгдээр оруулж ирэх ёстой. За энэ жижиг зургийг том болгож бас оруулж ирж болно. Зага хажууд нь ханиаж байгаа хүнээ оруулж ирэх нь. За ханиаж байгаа хүүхэд маань за арай том. За нэг хүүхэд биш том хүн байж болно, хүүхэд байж болно тий. Хинч найтаж болно. За тэгэхээр за одоо найтаж байгаа хэлбэртээ болохын тулд амын ангаалгын тийм ээ. За амын ангаалглаа. За цөмөрө line хэрэгслийг аваад за ингээд ханиах үед яг нь гадагшаа цатагдчихж байгаа гэсэн утгаар цацраг зурлаа. Цацраг зурлаа. За одоо бүгд дээр юу хэрэгтэй хэлээ бид нарт? Коронавирус маань вирусны маань зураг хэрэгтэй тийм ээ. За үүнийг бас бид нар бэлэн зурагнаас ашиглаж хийнэ. Интернетээс коронавирус айкон гэхэр гараад ирнэ. За багш нь үүнийг татаж аваад ашиглаж байгаа. Бас эрүүл мэндийн яамны сайт дээр бас энэ байж байгаа. За ингээд вирусныхаа зураг дээр дахиад rectangle түлсийг ашиглаад copy хийгээд үндсэн зурган дээрээ paste хийн. За ингээд байрлуулна. Дахиад copy хийлээ. Дахиад paste хийлээ. За дахиад copy paste. За ингээд дахиад copy paste. За дахиад нэгийг copy хийчихье. Тэгээ маш олон тооны байдаг учраас багш нь отогоор бол дөрвийг оруулж ирье. За дөрв байхад болно отогоор. Энд бол олон байгаа гэдэг санаа явж байгаа шүү хөөхтэй. За ингээд одоо тэгвэл энэ ханиаж байгаа хөөхтдэр бид нар юу зүгс тайлээ? Амны хаалта зүгс та шүү. Амны хаалта зурыг яа зурх хөөхтэй. Амны хаалт гэдэг лэйр итгэжүүлэх хэрэгтэй хөөхтэй. Амны хаалт. За тэхий өмнө бас яах нь вэ? Заавал хадгална. Короно гэсэн нэр өгч багш нь. За короно 1 гэсэн нэр өгөөд хадгалчих. За ингээд заавал хадгалж явахгүй бол бид нар энэ маань бүтээл алга болчихно. За амны хаалтыг зурхи бүгдээрээ. За сая бол ягаад амжилтгүй болсон гэвэл амны хаалт гэдэг энэ дээрээ итгэжүүлээд за тэгээд тэгш өнцөгт дүрсээ аваад за ингээд амны хаалтаа буудъя. За ингээд бүгдээрээ амны хаалтныхаа юу дутуу байсан? За мэдээж үч дутуу байсан тий, бүчээ зурна. Бүчээ зурж ийч энэ бол яг маск хэлбэртэй болно. За хүүхдүүдээ болсон уу? За одоо бүгдээрээ корона гэсэн заавал нэрээ бичиж өгс тоо тийм ээ. За энд бол текст оруулж ирж болдог гэдгийг багш нь үгээр харуулах гэсэн. Учираас заавал нөгөө корона вирус гэж бичиё. Корона вирус.
За коронавирусээ бичсэн. Одоо дахиад бүгдээрээ юу тоогоо лээ? Амны хаалтаа тогтмол зүүж хевшээрээ гэж бичнэ. Амны хаалтаа зүүж хевсээрээ. За багшин зүүцгээе гэж богн болгоод биччихье. За ингээд хадгална. За хадгалсан учраас одоо бүгдээрээ яах юм? Хамгийн гол та нарын ойлгосон байх зүйл нь юу вэ хүмүүстээ? Layers шүү. За энэ layers дээр заавал очиж идэвхжүүлж ийж тухайн зурга зургатаагаа ажилтгийм байх гэдгийг эндээс маш сайн ойлгоно. Үндсэн бэкграунд дээр бол халтахгүй, үндсэн бэкграунд бол ингээд өөрөө цаанаараа сайхан байж гэн. За тэгэхээр бид нар дөрвөн layerтэй ажиллалаа тийм ээ. Үндсэн бэкграунд дээр бол бэкграунд гэсэн нэрээрээ байж байгаа. За баярлалаа хүмүүстээ. За дараагийнхаа слайд руу шилжээ. За гэрийн даалгавраа хүүхдүүдэд харьцаагаараа саяныхаа дадлага ажлыг гэртээ пент нэт програм дээр туршиж хийж үзээрэй. За энэ хүү бичлэгийг дуурайгаад хийж болно. За өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон та нартай баярлалаа. За асуух зүйл байвал сургуулийнхаа мэдээлэл зүүн багшаас асууж лавлаж тодруулаарай. Баяртай хүүхдүүдээ.